Яг би энэ modpack seasons гэдэг нь яг ямар утгатай вэ гэхээр тоглоно. Нэг modpack ер нь бол нэг world-д 7 хоног байна. Тэгэхээр ямар ч хэдэн season болж modpack явна. Хэдэн season болоо сайхан modpack одоо яваад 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 чинь. Тийм болохоор ер нь бол modpack season. Нэг season бол 7 ep-тэй, өдөр болгон нэг ep орно гэж бол байхгүй л ахал. Гэхдээ ямар ч яаж жагаад амар амархнаар олно. За, энэ modpack-ууд яг яадаг вэ гэхээр зөндөө олон төрлийн антентай, зөндөө олон төрлийн шинэ biome-уудтай, зөндөө олон төрлийн шинэ юмнуудтай юм аа. Энэ бол ер нь бол better л гэсэн үг. Ямар ч тий. Маш амархан ээ. Ямар ч маш л амархан, ер нь бол хөгжин тэгэл болоо доо. Bedrock Bedrock байна. Тэгээд одоо болохоор ямар Bedrock хэлчихлээ. За, мэдгүй. Ямар ч тийм Bedrock Luminarity гэдэг нэг амар гоё 42 mod-той mod-ууд байна. DL Craft, Bedrock Bedrock хоёрыг бол ихэнх нь харж ясан баг. Гэтэ би харж үзег болохоор туршнаа. Энэ бол улан төрлийн mod-уудтай. Тас тэгээ тийм л юм. Өөр нэг юм хэлэх юм байна. Тэгээд одоо л энэ хаваар бол өөр өөр төрлийн mod-ууд байгаа. Хоёр ширхэг өөр mod pack байгаа. Нэг нь болохоор Bedrock Reimagined, тэгээд Bedrock Bedrock хоёр байна. Bedrock Bedrock нь яадаг вэ гэхээр би ингээд зургийг тавьчихээ. Яг ямар харагддаг. Автаж ганцхан зураг байлаа, тэрийг л харуулах. Харин Bedrock Reimagined-ийн зургууд нь энэ ч байна. Ер нь бол ийм. Дац тэгээд season-уудтай сайхан сайн байгаа, сайн үзээрэй. Тухлаа сууж үзээрэй л гээ да.